Дараагийн бичлэг эхэлж байна. За, тэгээд энэ удаагийн бичлэгээр болохоор Японд байдаг ер нь сонирхолтой идэх юмнууд ер нь юу вэ? Тэндээс туршиж идэж үзцгээе гэж шийдсэн байгаа. Тэгээд хоёулаа шууд идэж эхэлцгээе. Тэгээд шууд яриад. Тэгээд нэр идэхийнхээ өмнө хоёулаа ер нь зөндөө юм туршиж үзэх учраас ходоодоо хамгаалах үүднээс Shiseido Pharma-гийн желинээс нэг нэгийг уучээ. За, turmeric, цагаангаа, шаргаа гэж хэлдэг шүү дээ. Тэгээд тэд нартай. Тэгээд дээрэс нь нөгөө нэг ходоодны орчинг сайжруулдаг. Цагаан гаж угаасаа нөгөө нэг бие доторх. Cheers. Хорыг гадагшлуул. Тийм, сайн туршиж үзвэл та хэдийг танилцуулчих. Энэ болохоор нь шүү дээ. Помидортой Пив. Пив. Пивэн дотор помидор. Помидортой пив. Та нар төсөөлөж байна уу? Би бас помидорын дургүй хүмүүсээ ойлох гэсэн. Би л одоо шүү дээ. Энэ болохоор Limited edition гэсэн. Тийм, юм limited edition гэдэг. Suntory-гийн. Suntory чинь нөгөө вискигээр алдартай шүү дээ. Япон виски ер нь амар гоё амттай гэж ярьдیں۔ Тэрний limited edition пив байна. За, тэгээ шууд задлцгаая. Хүү, яг помидорны шүүс шиг үнэртэж байна. Энэ нэг квас шиг үнэртэй байх юм. Үгүй юу? За. Оо. Оо, энэ нараа. Оо, гоё өмсөрч. Вау. Энэ зүгээр бүр яг пив юм шүү. Наа чинь ч зүгээр л пив л юм л та. Энэ нараа харагдаж байна уу? Зүгээр л өнгөтэй. За, кампай. Энэ айгу Монгол пивний амттай юм биш. Энэ ямар сонирхолтой. Нүрэ. Помидор. Яа, бүр яг помидор идэж юм шиг. Гөө ууж байгаа юм шиг. Гэж наа чи хэдэн хувьтай байлаа? 21% нь помидор. Алкогол, 4% алкоголтой. Хөө, энийг ууж үзсэн юм байна уу? Энэ ямар сонирхолтой. Тамсам. Цассэн тэгсэр нэ. Помидортой ийм газтай болохоор амар гоё орж ирнэ. Гэтэ алкогол бол юусоо амтдаггүй. Аа. Бүр яг нэг помидорны шүүс ууж юм шиг. За, та дуртай бол натах юм даа. За, чи юм. Баярлаа. Надад л таалагдлаа. Вау. Төлөө. Яа. Аа, бас. За, окей. Шууд идэх юм байгаа. Орё. За, энэ нэг юм гурван юм байгаад байгаа юм. За юу. За, энэ болохоор тахианы таван цолыг та идэд туршиж үзүүлнэ. Дахианы дотор эрэхтнүүд. Наа, тэг энэний нэг нэгийнх нь үнэ нь, энэний үнэ болохоор 322 гэдэг чинь 15 мянга, 16 мянга орчим. 3 7000, 8000 орчим. 2 22 төгрөг шүү. А, тийш. А, тийш. Би 15. За, хоёлаа за. За, ч таа. Наа чин түүхийгээр нийтж болох юм уу? Энэ нэг жоохон түүхий яагаад байгаа юм аа? Энэ нийтж болох юм болов уу? Юу? За, ингэж эхлээд тайлбарлаж. Тий. Ойрхон. Энэ болохоор тахианы зүрх гэсэн. Тэг бид хоёр гайхаад тахиа юм том зүрхтэй юм уу? За, шууд эхнээс нь амсаад үзчихв. Хөөе, та уншлуу. Юг. Ийм улаан өнгөтэй энэ болцсон юм уу? Ширсэн л гэж шүү дээ, ямарч байсан. За, идцгээе. Нараа. Гоё өнөртөж юм юу нь бол. Болцсон байна. Гоё юм. Стоо юм. Гэтэ амар сонир, би анх удаа тахианы зүрх идэж үзэж байна. Энэ гэхдээ юу зүсцэн байна те, дундуур. Дундуур нь зүсээд юм байна. Дахиад чи ямар том зүрхтэй юм бэ? Ямар зүрхтэй дураагүй яа. Гоё юм байна. Гоё амтлсан байна. Бас сони юу мэдрэмж хүн чинь нөгөө нэг одоо ингээл хоньны таван цул мод иддэг шүү дээ. Яг ингээ хідэж таван цулын идэ гэж бодож байгаагүй юмны таван цул гараад ирэхээр чи явж явж тахианы. Дараагийнх нь Энэ чи үлээ. Аа, чи бөөр байсан баха тэгэхээр. А, биш. А, тий, бөөр. Нэг бөөр үү? За, энэ болохоор нэг юм тахианы бөөр. Бас их том бөөртэй дурака. Юу, би хоёрыг. Яг жижигээс нь авлаа. Яг яг эднэрийг болохоор ер нь бол амталцсан. Зон болгоцсон. Ер нь амталцсан учраас бас дээжгүй. Энэ нэг тийм ямар юм грилд юм шиг амталдаг чинь те. Яг Тэгээ л надад шиг. зүрх нь таалагдлаа. Надад ч гэсэн. За, дараагийнх нь Энд чи юу балээ. За, юу уушиг. коридори. Ямар том уушигтай юм те. Энэ бүр ингээ хэрчсэн биш. Хөө, энэ тахиа мөн үү? Дахиад л гэсэн юм байна, яалтчгүй. Нэг жижиг харагдан мөртлөө таван цул ямар ямар том юм те. Нэр ингэсэй заяа. Энэ та наа чин том мөн үү? Үн ч нараа. Үн нараа, энэ яг оо, энэ нэг бүтэн уушиг шүү. Ийм том араа. Ямар сони. Илээ гараа урагшлуул та. Энэ Энэ яг том уушиг. Тахианы бүтэн уушиг. Чи ямар том уушигтай. Амьсгатай дураагүй. Яа, би тэгтээ уушгинд угаасаа л дургуулдаг. За за юм. За ойрд гоё. 5 цул идээг. Дахиад нэг 5 цул. Хоньных гээл утчих. Яа гоё. Нэг тийм нялцайсан. Би бол энэ 10-аас 7. Би угаасаа уушиг иддэг болохоор 10-аас 15. Энд одоо 3 дахин юм шиг. Биш 3 4 ч дахин юм шиг байгаа. Орцсон байх шиг байна. Тэгээд бас яа эсвэл энэтэй бүр 7000 төгрөг тийм. Аа, магадгүй. Чи энэтэй энийг ууд үз. За дараачих нь юм маань болохоро за бид тэр явж байгаа заяа. Энийг чинь 128 8 йенээр авсан тий. 130 доллар. Бүтэн нэг сэдэг. Одоо нэг ийм юу байгаа хгүй юу? Ийм лазалсан юм өндөг заяа. Тэг ингээд 138 йен гэж байна. Японд нэг 10 ширхэгтэй сэдэг өндөг 120 йен гэдэг тий. За тэг ингээд 10 ширхэг өндөгний дайтай нэг өндгийг бит хоёр идэх гэж байна. Гэтэ энэ бас аюу сонио нэг юм өндөг байгаа даа. Тэг лазалсан байгаа даа. За хамтдаа задлцгаая. Харцгаая. Оо. Юу? Үн чи бараг 10 ширхэг өндөг шүү дээ. Юуны өндөг? Юу? Цочиртлоо. Энэ арай өөл хийдөө. Дотроо тэгээ яалтчгүй л 10 ширхэг. Яг нөө Япон сайз. Тэр энд нэг өндгийг яаж багтаасан юм бол гэж яриад яваадсан. Яа заамсаа. Нэр бараг 10 байна тийм. За компани. Өндөгний цагаан чи ингээд нэг гоё бутарсан мэдэн шүү дээ. Хатар юм тийм байна. Доторх шар нь бол юм. Тэгээд бас амар жоохон сонио амт юм надад таалагдсангүй. Өндөг шиг төсөөлж байгаад идсэн болохоор тэр чинь мэдгүй нэг юм саяны махнаас болов нэг тийм самар шиг ч юм уу. Тийм, нэг тийм сонио амт байна. Гэтэ миний идэхээр амт бол биш байна. Надад бол 10-аас 3. Би сая бүрийг хоолоор оруулах гэж үнэхээр зовлоо. Тэгвэл дараагийн маань идэх юм болохоор натто байгаа. За тэгээд Японд ирсэн монголчууд бол ихэнхдээ л айгу дургад энэ тийм амар заваа. Ихэнх хүмүүс, ихэнх гадаадууд ер нь амар дургу. За энэ юу вэ? За энэ болохоор өндөгтэй гэдэг байгаа лөө. Тийм, наад чинь шууд аваад ингэнгүүт чинь. Биш энэ таг юм. Аа, за л та бичлэг идэх үү? За. Вау. Тэг таг юм авчих. Тэгээд за ингэж чад одоо ойлгох биш нөгөө тийш нь. Биш дараагийн нөгөө тийш нь. Энэ юм уу? Ингэж үү? Зөв үү? Зөв зөв. Оо. Яар сонирхолтой юм. Харагдаж байна уу та хэдэд? Саяны шингэн юм гасгачж байгаа шүү дээ, тий. Тэг ингээ гол нь сайн хутгах хэрэгтэй юм хийе. За тэгээд ийм. Өө. Үгүй харагдаж байгаа. Амар цаа. Тэг ажил амар өмхий өнөртэй. Тийм жоохон өмхий өнөртэй. Гэтэ энэ бол японочууд бараг бүгд иддэг. Хүүхдүүд нь амар дуртай. Тэгээд нөгөө нэг цагаан будаан дээр тавьж байгаа дээрээс нь өндөг хаалж маглаад иддэг тий. Заава бэгэл амтчлаа. За тийм ээ. За энэ бол ялч амар гоё амттай. Би бас анх идчих байхад надад амар онцгой санагдаад тэгээд дараа нь амар дуртай болчихсон. За хэдүүлээ дараагийн нэг юм амар хөөрхөн юмнаас эхэлчих тий. Ийм жижигхэн шива бага. Энэ харж байна уу миний алганаас жижиг. Ийм жижиг. Энэ дотор болоогүй байвал яана. Энэ тэгээ болцсон заяа хамгийн амар нь. Энэ гэхдээ 599 йен гэж. Энэ чинь ойролцоогоор 646 йен болж байгаа. 15,000. 15,000 төгрөгөөр ийм шивг авсан. Тэгээд энэ дээр амар хөөрхөн хиторижиме гэд ганцаараа идэхэд зориулагдсан. Аа тийм ээ. Ямар ч тач болцсон заяа. Уус ийм жижигхэн шивг. Сонин мааз. За үзье. За задлаа. Гараа. Хумсаа. Оо. Тач. Хөөх ингэ шивга шиг зүсээд тэгээд идэв хөөх. За ингэж аа. Дараа болчих болчих. Вау. Ийм хөөрхөн шивга. Халин аягүй нэмэх юм шүү. Нэг хөөрхөн. Ингээд чиброшка лөө. Чибарена гэдэг лүү. Нүг матартай чи үлээ. Чиброшка лөө. Чибарена. Ингээд хэрчэгтэй идүүрүүлж хэрчлээ. Үүлэг юм бэ гэдэг шиг. За 1 2 3. Амар амттай юм. За, энэ дээр би бол бүр 10-аас 10. Өстой хөөрхөн юм, амар игдүү те, тэгсэр нэ амар гоё шүүслэг, үнэхээр гоё чихэрлэг амтлаа юм. Одоо нөгөө тий ер нь амар чихэрлэг юм байна. За, тэгээ бид хоёрын өнөөдрийн идэлтийн их идэлтийн бичлэг маань энд хүрээ дуусч байна. Хамгийн таалагдсан. За, яг миний Хамгийн таалагдсан. Тийм, ер нь миний хамгийн таалагдсан нь би нөгөө шиван дээр амар хүлээлттэйсэн бохгүй юу. Жижигхэн тэгснээ надад бүр ямар амттай байх бол гэж бодоод. За, надад болохоор хамгийн таалагдсан нь дахианы юу л юм чи уушиг. Дахианы уушиг, энэ хоёр лаа. Тийм, энэ Яг ингээд хамт амттай байна. уугацтай гоё юм байна. Хамгийн таалагдсан дахианы уушиг. За, тийм, манай Японд байгаа хэд маань бас байвал туршиж үзээрэй гэж хэлмээр байна. Энэ бичлэг маань таалагдсан бол like, share, subscribe дарахаа битгий мартаарай. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Баярлалаа. Баярлалаа.